Орчин үед зэрэг нэмэх үеийн шалгалтанд хүртэл хэрэглэгдэх нь ховор болсон учраас жудаагаар хичээлдэг хүнч мэдэхгүй байх нь ихээ. Мөн туушин зааж сургалт асгалжуулж байхгүй бодит байдал юм аа. Жудаагийн цол зэрэглэн зэргээс эхлэн дан болон өгсдөг. Нэгдүгээр дан нь хар бус гэдгээр нийтэд тархсан. Дээр үеэс жудаагийн бүсийг угаадаггүй байснаас бэлтгэр сургууль хийсээр удах тусам бүс нь хар болж ирдгээс хар бус тухайн хүний хүч чадварыг илэрхийлж болсон байна. Дөрөвдүгээр зэргээс доошоос цагаан бус, 3-аас 1 хүртэл хүрэн бус, 1-ээс 5 дугаар дан хар бус, 6-аас 8 дугаар дан улаан цагаан алаг бус, 8-аас дээш улаан бус, 6 дугаар дангаас дээшх нь хар бусээрээ байсан ч болдог. Дөрвийн айн сурч азмуу хавийн бэн сурч мөрдөвшин дөрвийн айн сурч хавлаа нэмийн айн сурч өсвөлтэй баяраар явчих үгүй
Япон гэж тооцоолж Варгари хоёр удаа ассан байдаг. Япон болдог. Баяр хүргэе. Та бүхний өмнө 10-ын ангийн сурагч аз жаргал, 8-ын ангийн сурагч аз жаргал, 10-ын ангийн сурагч аз хоёр. Даралт. Олон улсын дунд өрсөлдөгчийнхөө нуруу 2 талыг хоёуланг нь эсвэл нэгийг нь дивжээнд хүрэхээр дарж өрсөлдөгчийнхөө хөлд бие эсвэл хөлөө хажуулагтай боддог цэвэр ялал Япон. Та бүхний өмнө 5-ын Б-гийн сурагч Бүх төвшин, 4-ийн А-гийн сурагч Хангарт. Өглөө 9 цагт Баянгол дүүргийн жудо бүхийн аврах шалралт тэмцээнд оролцоод ирсэн 2 суралцагч барилдаж байна. Та бүхний өмнө баяр хүргэе. Баяр хүргэе. Сэлэдэн сургуулийн жудо бүхийн сурагчид. Жудо бүхийн багш, бие тамирын багш Онон мөр. Сэлэдэн сургуулийн сагсан бөмбөгийн дугуулангийн сурагчид 7 хоногт 120 минутаар сагсан бөмбөгийн төвлөрөх хичээлдэг. Анхан болон дунд шатны сурагчид сагсан бөмбөгийн гараараа өрсөлдөгч талын сагсан хийх зорилготой багийн спортын тоглоом юм. Сагсан бөмбөгийн баг тус бүр 5 тоглогчтой тоглодог. Баг тус бүрийн үндсэн зорилго өрсөлдөгч багийн сагсанд аль болох олон бөмбөг оруулах бөгөөд өрсөлдөгч тал бөмбөг өгөхгүй бол өөрийн сагсанд бөмбөг оруулахгүй байх юм аа. Харуныгийн А-гийн сурагч Төвшин Алтай, 7 А-гийн сурагч Мөнх Хүслэн, 7 Б-гийн сурагч Жангар, 7 А-гийн сурагч Хан Гэрэл. Сагсан бөмбөгийн дугуйлан ганц эмэгтэй суралцагч суралцдаг нь 7 А-гийн сурагч Хан Гэрэлтэй баяр хүргэе. Харуныгийн А-гийн сурагч Төвшин Алтай, 11-ийн А-гийн сурагч Эдэрбүч, 7 Б-гийн сурагч Хасэнбин, 8-ийн Б-гийн сурагч Түмэрэ, 8-ийн Б-гийн сурагч Очир, 8-ийн Б-гийн сурагч Сэгүү. Сэлэдэн сургуулийн баяр хүргэе. За одоо та бүхний өмнө Сэлэдэн сургуулийн 6-аас 12 дугаар ангийн октийн бэлдсэн флаш мобыг та бүхэнд өргөх гэж байна.
Сайхан спортын уртан маань өгүүлбэрээр хамаа. Баашаа босож өчтөр үедээ хэсэж сэрхээрээ